Манай улс иргэдийн хилийн чандаас авч ирэхээр тусгай үүргийн онгоцон гадагшны боломжийг хэрээр нисгэж байгаа. За үүнтэй адил манай улсаас иргэдийн татан авахар Австрал, бүгд найрамдах Солонгос улсаас тусгай үүргийн онгоц сэрсэн мэдээ байна. Энэ талаар болоод сүүлийн үеийн мэдээлэлд бид хариу авахар улсын онцгой комиссийн шуурхай ажилтаа бас тодруулга авсан юм аа. Австралиас 12 оны судалтай бага үрийн онгоц өчгдөр буян тухайд газардчээ. Энэ онгоц манад ажиллаж байсан 6 ажилтнаа аваад буцжээ. Харин өнөөдөр бүгд нарандах Солонгос улсаас хоосон онгоц ирж иргэдэд авах юм. Энэ онгоцоор Монголд ажиллаж амьдардаг Солонгос иргэдээс гадна хүсэлтээ гарган өөрийн дураар явж байгаа монголчууд ч бас байгаа юм аа. Хоосон онгоц ирээд тэгэд иргэдэд аваад буцаад явна. За энийг бол бид төвшөөрсөн байгаа. Монгол улс төдийгөө бусд улс орн ч гэсэн гадаад улс орноос иргэдэд татчих ажиллагааг бол зохион байгуулж явуулж байна. За буцахт нь бол харин Солонгос иргэдээс гадна цөөн тооны оюутан авч явах тийм мэдээлэл ирсэн байгаа. Цөөн тооны оюутан. За энэний дараа бид нэг хуваарьт нислэгүүдээр хийгэж Солонгос, Японоос иргэдэд татаж авна. За энэ иргэдэд татаж авах бэлтгэл ажлын хүрээнд байраа сонгох гэдэг ажлууд хийгдэж байна. Өнөө өглөөний тэг 6 цагаас эхлэн алтан болог бомбтыг хаалаа. Ингэснээр манай улсын хойд хилийн бомбтууд бүрэн хаагдж зорчигч тээвэрлэгт хийхгүй болж байна. Сүүлийн 5 хоногийн хугацаанд хойд хилийн бомбтуудаар 550 гаруй иргэн хилээр нэвтэрсэн байна. Орчин холбооны улсаас ирж байгаа иргэдийг Сэлэнг, Дархуул, Орхон аймагт тусгаарлаад байгаа юм аа. Өчигдөр хилээр орж ирсэн иргэдийг төмөр замаар татан авч Баян Буурал, Баян Хангай болон Батсүмбүрт Ахмадын сувлалд тусгаарлжээ. Гэсэн хэдий ч одоогоор хил нэвтрч чадлаг үлдсэн Монгол иргэд хяахтад бас байна. Хүмүүсийн төвлөрөл нэмэгдүүлэлт эднийг татан авах шаардлага үүснэ гэдгийг Улсын онцгой комиссийн шуурхай штабын дарга хэллээ. Энд тэнд бас хүндрэлүүд гарч ирж хэлжил байна. Тухайлбал алтан болгот байгаа нэг жирэмсэн эмэгтэй байгаа. Ямар ч бол эмэгтэйчүүдийн эмч бол орж үзлэг хийж байгаа юм байлээ. Үзлэг хийгээд байгаа. Гэхдээ тэр хүмүүс бол тийм энэ вируст холбоотой шинж тэмдэг халуурал энэ төр илрээгүй л дээ. Тусгал юм дотор л байгаад 14 хоног болчлоо. За тэгээд төрөх хугацаанд өгцөн учраас боломжгүй л аймаг руугаа шилжүүлээд холбоот гаргамж аваач яана. Түн чинь бол эрсэл өндөртэй байна гэдэг. Давхар бас сахарын өвчтэй юм байл. Тиймэрхүү чиглэлийн одоо шуурхай юмнууд их гарч байна. Баяуулгийн аймагт тусгаарлалтанд байсан иргэн өөр хүний паспортаар Улаанбаатарт ирсэн талаар бид тодруулахад түүнийг баг баянд тусгаарлсан гэсэн хариулт өглөө. Түүнээс гадна Баяуулгийн аймгийн 2 иргэн тусгаарлалтаа зөрчин Ховд аймагт хувийн жижиг тэргээр ирснийг илрүүлж гэрт нь тусгаарлсан байна. Зөрчил гаргасан иргэнд зөрчлийн тухай хууль, гамшигын тухай хуулиар хариуцлага тооцсон гарсан бүх зардлыг төлүүлэх юм аа.